Йоо, Keydrop-тай хамтран оруулж байгаа цуврал видеонуудын дараагийн дугаар тавтай морил. Энэ удаа болонгуут их сонин юм хийх чинь. Энэ стримэн дээр орж ирсэн санаа байхгүй юу? Санаа ч штэ. Одоо коммент байхгүй юу? Чат байхгүй юу? Чатнаас 10x upgrade авдیں штэ, туршаад үз. Тэгээ би үзэгчдтэйгээ хоорондоо бооцоотой. Хэрвээ би 10 удаа 10x upgrade дараад авч чадахгүй болвол би чамд sub gift хий гэдэг юм ярьсан байхгүй юу? Одоо тэрийг хэдүүлээ бичлэг болоод орчих зэ. Keydrop нь Counter Strike дотор байдаг кейснүүдтэй адил кейс нээдэг loot box сайт юм. Та бүхэн үнэгүй кейсээс эхлээд асар үнэтэй ч кейс нээх боломжтой байгаа. Өөрийн утасны скинийг upgrader-аар сайжруулах болон skin changer-ээр дуртай скинээрээ солиод авах боломж бий. Хэрвээ хүсвэл бусад хэрэглэгчдээс хамгийн өндөр эсвэл хамгийн бага дүнтэй нь ялах байдлаар эсвэл бүр багаараа case battle хийж азаа үзээрэй. Та бүхэн CDS гэсэн промо кодыг ашиглаж 10% бонус, 50 цент үнэгүй авахаас гадна 2 доллар эсвэл бүр 10 долларын депозит хийх юм бол миний оруулсан бүх giveaway-д оролцох боломжтой байгаа. Харж байгаачлан ер нь 7500 долларын giveaway зарласан байгаа шүү. Fire Swap. Таны скинүүд нэг л хуучин санагдаж байна. Унагаас нь эсвэл зүгээр л уучсан скинээ солих арга олохгүй бол Fire Swap-тай танилцаа. Солимоор байгаа скинүүдээ сонгоод авмаар байгаа скинүүдээ шууд ав. CDS промо код ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт, крипто ашиглаад шууд худалдаад авчихсан болох юм байл шүү. Бичлэг болгоны өмнө зааж өгөх ёстой нэг зүйл байна. Тэр нь юу вэ гэхээр giveaway хэрхэн оролцох вэ? Giveaway-д оролцохын тулд хамгийн түрүүнд манийхаа промо кодыг ашиглаад депозит хийсэн байх ёстой. Энд чи giveaway хэсэг дээр нь CDS гээд одоо манийхаа промо кодыг ашиглаад apply хийнэ. Тэгээд скинээр байна уу, одоо хүссэн төрлөөрөө одоо чи депозит хийнэ. Тэгээд giveaway-д оролцох боломж оролцсноо гэсэн үг. За, giveaway хэсэг рүү оронгуутаа одоо чи депозит хийсэн байна гэж бодъё. Giveaway хэсэг рүү ороод CDS гэсэн хэсэг рүү орох юм бол манийх нь одоо байгаа active giveaway дарагдаж байна. Одоо манай болонгуут ороогүй байгаа хоёр giveaway. Энд чинь чи join дарах юм бол энэ одоо entries манай өмнө депозит хийсэн байсан болохоор одоо үнэгүй орж байгаа гэсэн. Яг одоогийн байдлаар бол нэг 59 200 300 долларын giveaway бол active байна. Тэгээ энэ giveaway-д бол ерөнхийдөө өдөр хүрэхгүй хугацаанд ер нь бол задраад байлаа. Ойролцоогоор нэг 12 цагт хүн дүүрээд тэгээ нэг 36 цагийн дараа яг задарч байгаа юм уу да. Тэгээ мань сая ингээд листээ гүйлгэж үзтээ маань 9 сарын 1-ээс хойш ингээд харах юм бол одоо өнөөдөр 9 сарын 26, бараг нэг сар шахуу хугацаанд яг 65 giveaway хийсэн. 66 giveaway хийсэн байна. Тэгээ энэний дүнгээ маань ингээд бодсон чинь ерөнхийдөө бол 75 мянга орчим долларын giveaway хийсэн байна. Тэгээ нэг ёсондоо 9 сарын 1-нд энэ 50 долларын депозит хийсэн байсан тохиолдолд энэ бүх giveaway чи оролцох боломжтой байсан гэсэн үг. Тэгээд одоо 10 сар ч гэсэн ер нь бол дахиад ийм giveaway явна гэсэн үг. Магадгүй чи энэ бичлэгийг үзэж 11 сард үзэж байвал дахиад нэг иймэрхүү хэмжээний giveaway явж байна. За, тэгээд giveaway-дээ оролцох аргаа сурсан байх. Бичлэгэнд орцгоё. За, манийхэн дуртай кейс Silk case энэ чинээс хэдүүлээ 20 20 удаа онгойлгоод, за, нэг олон юм байлгүй онгойлч. Ямар ч байсан 14 мянга шахуутай эхэлж байгаа юм биш үү зөө. 20-ыг онгойлгоод унасан дажгүй 10 юмыг нь бид нар апгрейд хийнэ. За, энэ 10 байна штэ. Энэ 10-ыг одоо хямдханаас нь үнэтэй хүртэл апгрейд хийгээд 10x апгрейд зөө. Тэгээд авах нь уу үгүй юу турш. Авах магадлал аймар хэцүү л те. Ер нь бол те 10-аар үржүүлэхээр надаа авах магадлал 89% юм шиг боловч гэхдээ эргүүлж бодоход л 8.9% л та. Гэхдээ авчдээ бэл. Аймар сонин. Тэгээ надаа нэг нь тэгж хэлээд би туршаа үзсэн чинь 3-аас 2 унагаачихсан байхгүй. Одоо харин энэ бичлэгэн дээр мань унагаач чадах нь. I believe please. Тэгээ ялангуяа ингээ хямдханаас нь эхлээд үнэтэйг нь 10x бүр аймар авна штэ. Come on. What the fuck? What the fuck? Эхнийхээр авчдаг шээ. За, хоёр дахь нь алдсан. Гурав дахь нь яваач. Яв яв. За, дөрөв дэх нь аваад өгмөр байна. Авчлаа. Тав дахь нь. Мм. Ер нь бол байнга аваад байна гэж байхгүй л дээ. Гэхдээ хамгийн гол нь тэгээ миний онгойлгож байгаа юмнууд ингээ үнэтэй болох тусмаа авбал би илүү авах байхгүй юу. Тийм болохоор те би ингээ алдснаа ингээ double down хийгээ яваад байгаа гэсэн үг. Гол хамгийн онцгүй нь тэгээд хамгийн хямдхан дээр 10x авчлаа л да. Мэдэрчлээ. За, энэ миний ялаад авсан item. Энэ ингээд 8 дахь нь юм байна. Come on. Авъя. Come on. Бас дээрээ доор дээрээ юу доороо юу гэж бас бодох юм байлээ. Тэгээ хэдүүлээ дээрээс авсан юм чинь доороос нэг үзчих үү? I believe. Чү. Зогс, зогс, зогс. Oh my God. За, дээрээс доороосоо. Дээрээс доороосоо. Одоогийн байдлаар аль хэдийн ашиг хийсэн байгаа шүү дээ. Одоо больчихсон зүгээр л дээ ер нь бол 13,000 тахисан санагдаж байна. Одоо 15,500 болсон. Дээрээс. I believe. Яв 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 яв. За, 11 тэр хоёрыг авцсан байгаа. Доор байсан бол авчлаа. Аагүй мэ. Стил ихтэй ашиг хийцэн байгаа юм биш би. I'm going again and again. And яв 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 яв. Хүү. Окей. Энэ 14 дахь нь хаа. 13 дахь нь юм мэдэхгүй байна. Хамгийн сүүлийн би энэ фейдээ давхаа дахиад 10x гэ үзэх гээд байна. Энэ 14 10 13 дахь нь байсан байхаа. Доороос. Стил алдагдalгүй байгаа. Гэхдээ энэ дээр би аймар ашиг. За, дээр үү доор уу чи нөсөө. Дээр хийсэн шиг санагдаж байна. Come on. Come on. Come on. Bayonet Ruby! Яах гэж дээшээ болгочихоо. За эхэлсэн зэгтээ буцаал ирдэг юм байна. Нэг ашиг авчвал ер нь зохицвол зүгээр юм байна. Тэгээд доороос хоёр удаа авчив. Доороос байсан бол авах байсан. За, дараагийн плеерийг олцсон..